Царай эгч бол ямар нэг одоо бичлэг хийх гэж гэдэг юм, тийм зүйл ерөөсөө мэдээгүй байгаа. Би чамайг хайрлаж харамлаа. Би сэтгэлээ чамдаа зориулж гэнэн залуу насаа. За, ингээ хайрын бурхан дээрээ хүрэлцэн ирлээ. Царай эгч Миний сайн уу? хайрын бурхнууд өөрсдөө ирчихэж байгаа юм байна шүү дээ, Царай эгч дээрээ тий. Шинэ тоглолтод амжилт хүсье. За, баярлалаа. Баярлалаа, нэр агуу шүү та нарын минь. Ваа, баярлалаа. Өөрөө задлаарай, намайг битгий яриарай гэсэн. За, баярлалаа. Шинэхэн гаяат болчоод хоёулаа мөнгөн шөнө дээр мөнгөн шөнийг дуулж Мөнгөн шөнийг хамтд дуулж байсан бид хоёр. Миний тоглолтон дээр Царай эгч дээр бас мөнгөн шөнийг хоёулаа хамтдаа дуулж тоглолт нээж байсан тий. Яасан гоё юм бэ? Ноён оргил болсон энэ сайхан тамирчид бөхчүүдтэй ингээ бас ингээд төлөөлөл болсон энэ сайхан мундаг залуутай албан ёсоор танилцъя. Одоо энэ чинь Дэвжээний мундаг хүчирхэг бөхчүүд, урлагийн мастерууд, гавьяатууд өнөөдөр ингээд намайг ингээд ажлын өдрийн маань ийм гоё эхлүүлж байгаа явдалд би маш их баяртай байна. Гэхдээ энэ ерөөсөө хийморь дундаа бүр сэргэчихлээ шүү. Хэд дахин Бурмаа дуучин маань одоо миний охин нөгөө хөөрхөн хүүхэн болж юу би гэдэг дууг ингээд тавьсаар байгаад утасныхаа рингтон дээр тавьсаар байгаад тэгээд би Бурмаагийн дуунд дуртай болсон байдгийн. Энэ хүний чинь ингээд бүр бодитоор нь харах тийм хувь тахиа зохиолч байж Баярлалаа. баяртай байна. Баярлалаа. Тэр зодог шүттэйгээ ирнэ. Хүмүүс ер нь өөрсдөө л ер нь гайхамшигыг бүтээдэг гэж л энэ л ер нь л дөө ингээд нотлогоо болж байгаа юм л даа. А хүнд ер нь баяр баясгалыг бид нар л өөрөө бие биендээ өгөхгүй бол өөр хэн ч өгөхгүй. Тэгээ өнөөдөр та нарыгаа харсан чинь бүр баярлалаа даа. Өнөөдрийн өдөр бүр нэг тийм баяр юм шиг болох гэж байна штэ. Монголчуудын бүхний хийж заншсан битүү зоогаар одоо алжаал ядаргаа гэж тайлж байна. Тоглолтод нь амжилт хүсье. Вау, баярлалаа. За, ингээд сайхан Баярлалаа. халуун чулуу арай шөл ууцгаа. Манай рок попын орчин цагийн орчин үеийн хөгжмийн хөгжлийн дэвшлийг үзүүлсэн тийм тоглолт болно. Түүхэн тоглолт болно гэж манай продюсер, хөгжмийн продюсер Халиун хэлсэн байгаа. Таны тоглолтод амжилт хүсье. Элчдээс тоглолтод амжилт хүсье. Амжилт хүсье. Маш гоё тоглолт болох байхаа гэж бодож байна. Царай эгч бол Монголын эстрадын урлагийн маш тод өн. Одоо нээрээ яаж ингэж хүн баярлалаа. Ярка, бид нар чи одоо бүр нөгөө TV8-с хэсүүлээд одоо Тийм шүү дээ. хамгийн л TV8-тай харьцдаг гол хүн нээсэн тий. Монгол улсын минь бахархал болсон одоо бизнесийн хүрээний, хэвлэл мэдээллийн хүрээний, одоо урлагийн, одоо спортын одоо мастерууд ингээ ирээд надад хүндэтгэл үзүүлж байгаад би үнэхээр их баяртай байна. Баярлалаа та нартаа. Тоглолтод нь жиргээд явуучих тий, одоо ингээ бүгдийг Оо тэгээ ямар хөөр юм. Ийм практичный байхгүй юу манай Баяр маань нэрээ. Яагаад ийм хөөрхөн байдгийг чи? Мэдэхгүй, байгалиас шүү дээ. Энэ хүн бол ийм л буянтай хүн. Хайрын бурхан чи минь хаан байна. Ханиуч надад хэлээ өгөө. Хайрын бурхан чи минь хаан байна. Хариуч надад хэлээ өгөө. Хайрын бурхан 6 сарын 6 төв цэнгэлдэхэд.